Гэрэлтэй тэрсэн чи бид хоёрыг уулзуулсан эмэгтэйд хөөрхөн охинд би дурласан. Тэр үнэхээр хөөрхөн, бурхан түүнийг урласан. Бид үнсэлцэж дөрвөн гаргаж суралцсан. Гэхдээ чи хүслийг үрдүүлж чугалсан. Худлаа биш гэж бодон алдаанаасаа суралцсан. Би тэр шөнөөс одоо хүртэл чамайг дурласан. Өвдөлт надад хамаагүй, чам тухайг би дурласан. Миний найз Баашаа, бид хоёр төв замаар алхах. Гэтэл хэсэг охид бид хоёрыг тудалж хийсэн. Охид биднээс пиво авч өгөхийг гуйж алхах. Бид бас найз Баашаа, бид хоёр пиво авсан. Бид явах гэтэл тэд хамт уухыг барьсан. Бид салыг зөвшөөрөн бар тэр рүү орсон. Тэд уусан үүн тэдний буруу гэж үгүй. Гэтэл гүнж миний гаднаас хөдлөөд явсан. Би түүнийг даган хамтдаа тайван алхан, юу ч болсон байсан чамайг би хамгаалан. Гэхэд тэр миний уруулан дээр үнсэж байсан. Тэгээд би маш их хайрыг мэдэрч байсан. Миний найз Баашаа, бид хоёр төв замаар алхах. Гэтэл хэсэг охид бид хоёрыг тудалж хийсэн. Охид биднээс пиво авч өгөхийг гуйж алхах. Бид бас найз Баашаа, бид хоёр пиво авсан. Бид явах гэтэл тэд хамт уухыг барьсан. Бид салыг зөвшөөрөн бар тэр рүү орсон. Тэд уусан үүн тэдний буруу гэж үгүй. Гэтэл гүнж миний гаднаас хөдлөөд явсан. Түүний гарнаас би хөдлөөд алхаж байсан. Үүнийг санаад би хөдлөөд нэг балгах байсан. Түүн рүү би дөгөө тэвэрсэн бас үнсэлсэн. Толгой дотор яагаад гэх үг балаастай байна. Яагаад гэвэл чи намайг орхиод явсан. Гуйж байна, бурхан минь, та үүнийг хийж чадна. Хүслээ хэлэхгүй л түүнийг дахиад нэг үсэх их болтоо би автаж байна. Гэрэлтэй тэрсэн чи бид хоёрыг уулзуулсан эмэгтэй тэр хөөрхөн охинд би дурласан. Тэр үнэхээр хөөрхөн, бурхан түүнийг урласан. Бид үнсэлцэж дөрвөн гаргаж суралцсан. Гэхдээ чи хүслийг үрдүүлж чугалсан. Худлаа биш гэж бодон алдаанаасаа суралцсан. Би тэр шөнөөс одоо хүртэл чамайг дурласан. Өвдөлт надад хамаагүй, чам тухайг би дурласан. Миний найз Баашаа, бид хоёр төв замаар алхах. Гэтэл хэсэг охид бид хоёрыг тудалж хийсэн. Охид биднээс пиво авч өгөхийг гуйж алхах. Бид бас найз Баашаа, бид хоёр пиво авсан. Бид явах гэтэл тэд хамт уухыг барьсан. Бид салыг зөвшөөрөн бар тэр рүү орсон. Тэд уусан үүн тэдний буруу гэж үгүй. Гэтэл гүнж миний гаднаас хөдлөөд явсан. Түүний гарнаас би хөдлөөд алхаж байсан. Үүнийг санаад би хөдлөөд нэг балгах байсан. Түүн рүү би дөгөө тэвэрсэн бас үнсэлсэн. Толгой дотор яагаад гэх үг балаастай байна. Яагаад гэвэл чи намайг орхиод явсан. Гуйж байна, бурхан минь, та үүнийг хийж чадна. Хүслээ хэлэхгүй л түүнийг дахиад нэг үсэх их болтоо би автаж байна..